Тайван байх. Олон юм бодохоор болов сайхан байх. Анх удаа амьдарч байна, гайхаж байна. Тоглоом байсан бол мань нахих байх. Энээгүй байгаа л бол чи үүрэх байх. Бүгдийг ярьсан түүнд муухан байх. Баса монгол жаа суухгүй байх. Өөртөө бүтсэн амаа хаяа буухгүй байх. Дуугүй байх уу байсан харин одоо үгээ бичээ дуулаж байна. Зарим болохоор сайсан харин зарим нь муулаж байна. Таагүй таарна гэхдээ энээс бол сайхан дуу гарч байна. Зовлон хүн байсан бол тэр сайхан дуулдаг байх. Ирээдүйн замыг үзэн урт гэсэн энийг туулах байх. Төрөй гэж манайх дуугаагүй. Гэхдээ үлдээ хүргэсэн ээж аав галаа муулаагүй. Тухайн төлөө бол үхсэн бас хамаагүй мань гуйвч байна. Маргааш үхвэл хамаа энэ бол миний хамгийн сүүлийн дуу. Миний чихэвчтэй амаа энэ бол маань сүүлийн дуу. Миний хөл надад хэлнэ нэ яах юм гүйх юм уу? Миний юм над руу харан тэгээд яах юм нүүх юм уу? Хэлээ ээж зүв сурган мань чамайг сүүх юм я bitch. Амьдралаа чанга гэсэн миний хөгжим илүү чанга. Мөнгө бол олдоно харин надад дахиж олдохгүй юм цаг. Амьдралаа чанга гэсэн миний хөгжим илүү чанга. Хүний юу хамаагүй мэн чинь түүндээ бол хамгийн мундаг лаг. Цагаан хэл ам хүрэхгүй гэсэн ч гүйлэнд наадах. Хүний өмнө төрөхгүй гэсэн ч зүйлээ шаадаг. Хэдэн цаасан үүрэхгүй болохоор үйлээ шаадаг. Зарим газар хүн хийж төлийн туяа гардаг. Чиний төлөө бүхнийг энийг хэлнэ бардам. Тэрнээс өмнө үхэхгүй хэмээн амьдрал албан. Бүлэг байдаг зүглэхгүй гэсэн ч азан таардаг. Зарим нь хэзээ ч гүрэхгүй гэсэн ч гүрөө шаадаг. Амьдралаа хүн хүсэн хүсээгүй би дадаг. Нэг хаалга нэг найран зарим нэг нь хаалга гардна. Би тавиад олон хүн ярихад тэд даалга даашна. Гэхдээ миний бодол дотор миний өглөөний бол каш. Тэгэхээр би каш нам. Байсан bitch олдохгүй маш нам. Энэ үсэлийн цаана утга бодлоо. Бүхнийг хаяа шаа цаашлуул холдоо. Амьдралаа чанга хийсэн миний хөгжим илүү чанга. Мөнгө олдоно харин надад дахиж олдохгүй юм цаг. Амьдралаа чанга хийсэн миний хөгжим илүү чанга. Хүний юу хамаагүй мэн чинь түүндээ бол хамгийн мундаг лаг..